Улаан бурхан хөвчний улмаас 59 хүүхэд эндээд байгаа. Нас баралтын түвшин 1.3% тань. Энэ хүүхдүүдийн эндэгдлийг хамсгалын аппарат дутагдалтай холбоотой хэмээн олон нийтийн мэдээллийн хэрэгслүүдэр цацаж байсан. За мөн нэг хүүхэд нас барахад дараагийн хүүхэд нь аппаратанд орж байна гэх мэтчлэн мэдээллүүд цацагдж байсан юм а. Тэгвэл энэ нь ташаа мэдээлэл болохыг албаны хүн хэлж байна. Одоогор халдварт өвчин судлалын үндэсний төвд 4 амьсгалын аппарат байгаа. Улаан бурхнаар өвдсөн хүүхэд болгон аппаратанд орохгүй зөвхөн хүндэрсэн хүүхдүүд ордог учраас аппаратны дутагдал гарахгүй байгаа тухай албаны хүн онцолж байсан юм а. Дөрвөн аппаратанд бол сул аппарат ч байна. Зарим үед өдөр бол 2 аппаратанд хүн байхад 2 нь хоосон байдаг. Зарим үед 1 аппаратанд амьсгалын аппаратанд 1 хүн орцсон байхад дараагийн 3 нь хоосон хүлэгдэд байждаг. Тэ? Тэрнээс ингээд амьсгалын аппаратанд орж чадахгүй хүүхдүүд ингэж байгаа гэсэн тийм яриа бол байхгүй. Одоо ажиллаж байгаа 4 аппаратны хувьд үүргээ гүйцэтгэл ажиллаж байгаа ч олон жил эдгээр аппаратуудыг ашигласан. Цаашдаа Улаан бурхан болон бусад халдварт өвчин дийгдэхэд бэлтгэлтэй байх зорилгоор дахин 4 амьсгалын аппаратыг авахар болсон байна. Бид нар бол нэмээд 4-ийг загсан. Ягаад гэвэл манай чинь нөгөө 10 орны стандарттай үйлчлэгээний хүрээ байсан бол одоо 20 хүрээд шахагтаад явж шít. Одоо нэмж ирж байгаа нь ирээд улам өргөжүүл сайн. Цаашдаа өөр халдварт өвчин дээр ч ажиллахад бидний аппарат тоног төхөөрөмж нэмэгдэх нь илүү сайн. Улаан бурханы өвчний дэгдэлт өндөр идэвхжилтэй байх үед өдөртөө 400 хүн өвчилж байсан бол одоогийн байдлаар 200-аас 300 болж буурсан тухай албаны хүн хэллээ. Мөн Сихэний тасагт 22-аас 23 хүүхэд байдаг байсан бол одоо 17-аас 18 болж буурсан ийм дүр зураг байна.